Эрэнжингийн чойном. Хаалганд хавчуулсан шүлэгтэйгээ хананд хоригдсон суут найрагч чойном хайр дурлалын төлөө бус хар цардын өмнөөс тэмцсэн хүн. Чойномын дуун замгарсан цоожтой хаалганы цаана цоорхой хувцастай эгэлэг хүн цор ганцаараа гунихирч суусан. Сүлдэндээ мөргөсөн эх оронч сүмтэй будрын чулуундаа нойрссон. Сүүдрийн богинохон амьдралдаа сүрхий үгээр айлгаж явсан. Дотны хэдэн нөхдөө доргио шүлгээр хөөргөсөн ч дотор гүндээ харуусал агуулсан доошоо дээшээ хуцахаас айгаагүй. Гайтав сүрэнжав нартаа гай болоогүй монгол шүлэгч ганган хээнцэр хүүхнүүдийн гартан зурвас атгуулсан найрагч. Танихгүй танилдаа тансаг шүлэг бүтээсэн тасархай цаасан дээр тал нутгаа багтаасан. Засаг дүр гомдон залгисан үгсээ буцааж гаргаагүй, зангидсан нударга мэт шүлгээ зарж идээгүй шударга найрагч Эрэнчингийн чойном. Чонын удам хөх толбод, чойномын нутаг хөх тэнгэрт жолоо алдуурсан шүлгийнхээ жорыг нь тааруулсан. Зовлон жаргалын өмнөөс зоригтой тэмцсэн энгүй шүтээн зоосны нүхээр амьдралыг хэмжээгүй золбоотой төрсөн Эрэнчингийн чойномоо.